Сайн байна уу? За, дискрипт хичээлийн ээлжит видеог оруулж байна. За, энэ өдрийн видеогоор илэрхийллийг хялбарчилж бодох бас нэгэн аргатай танилцъя. За, энэ маань ямар арга байх вэ? Хүснэгтийн арга байна. Хүснэгтийн арга буюу хүснэгтэлж боддог арга гэдэг ойлгоцох болно. За, энэ илэрхийллийг боддог өмнөх аргаас бага зэрэг ялгаатай. За, нөгөө талаас арай илүү хялбар гэж ойлгож болно. Мөн энэ арга нь цаашлаад логик илэрхийллийн утгын функцийг бичих үндсэн суурь болдог ийм арга байна. Энэ арга бол үндсэндээ логик илэрхийллийн утгыг бодох үед үйлдэлийн утгыг нэг мөрөнд бичдэг ийм арга гэж ойлгож байна. За, тохиолдолд бид нарт дараах хэлбэртэй илэрхийл өгөгдсөн байгааг санъя. Тэгэхээр энэ илэрхийллийн утгыг бодохдоо бид нар дараах үндсэн 6 алхмыг дэс дарааллан хэрэгжүүлэх ёстой. За, нэгдүгээр нь өгөгдсөн илэрхийлэл болон түүнд орсон атом сүүдийг агны агуулсан дараах хүснэгтийг зохиож бичих ёстой. Өөрөөр өгөгдсөн илэрхийлэлд маань P, Q, R гэдэг нь 3 атом өсөг орсон байна. Тэдгэрийг тус бүрд нь багнах болж бичээд түүний ард талын багнад өгөгдсөн илэрхийлэл маань бүтнээрээ байгаа 4 багныг оруулж бичиж байгаа гэсэн. Энэ маань үйл юм нэгдүгээр алхам. За, хоёрдугаар алхам нь бид нар энэ илэрхийллийнхээ үйлдэлүүдийг бэлэгдэх дарааллаар нь дугаарлая. За, лог илэрхийлэл маань 1 2 3 4 5 үйлдэлтэй байна. Тэгэхээр бид нар энэ 5 үйлдлийг бэлэгдэх дарааллаар нь дугаарлах ёстой. За, хамгийн дотор талын илэрхийлэл бол энэ дотор талын хаалтанд байна. Хоёр дахь хаалт байж байна. За, энэ бэлэгдэх дарааллаар нь бичгэд бид нарт лог үйлслүүдийн маань дараал хэрэг болж байна. Тэгэхээр үгүйсгэл үйлдэл импликас үйлдэл хоёрын хэн нь илүү өндөр хэмжээ вэ, өөрөөр аль нь төрөл бэлэгдэх ёстой вэ гэж. Үгүйсгэл үйлдэл лог үйлдэлүүд хамгийн өндөр хэмжээтэй байдаг. Тэгэхээр үгүйсгэл үйлдэл төрүүлж бэлэгдэнэ. Эхний үйлдэл 1. За, импликас үйлдэл 2 дахь арга нь байна. За, дараад нь дизюнкт болон импликас үйлдэлүүд байна. Энэ хоёр үйлдэлийн хувьд дизюнкт үйлдэл илүү өндөр хэмжээтэй. 3. За, импликас үйлдэл 4. За, хамгийн сүүлийн энэ импликас үйлдэл бол 5 дугаар үйлдэл. Ингээд бид нар лог үйлдэлүүдийн RMB буюу бэлэгдэх дарааллыг тодорхойлчлаа. За, 3 дугаар алхам бол атом үсгийн багнанд ямар тэдгээр атом үсгүүд маань ямар утгатай үүсэн бэ гэдэг утгуудыг нөхөж бичнэ. За, бидний тохиолдолд бол P нь үнэн, Q нь хутлаа, R нь хутлаа утгатай үүсэн байна. За, 4-р алхам үйлдэлүүдийг биелэх дарааллаар нь биелүүлж үйлдлийн утгыг үйлдлийн хэмжээний харалдаад орно бичиж. За, хамгийн эхлээд бид нар үгүйсгэл үйлдлийг хийх нь бай. За, P атом үсгийн үгүйсгэл байна. P маань үнэн утгатай учраас үгүйсгэл нь хутлаа утгатай гарах нэ. Ингээд эхний үйлдлийнхээ үр дүн бид нар үгүйсгэлийн хэмжээнд орж бичих нь байна. За, одоо хоёр дахь үйлдэл импликас үйлдлийн үр дүн. За, импликас үйлдлийн үр дүн маань тэг утгатай гарсан. R маань тэг байна. Ингээд тэгээс тэг гартай импликас үйлдлийн үр дүн бол утгын лог үйлдлийн хөвсөлтөөс гарах юм бол 1 байгаа. За, ингээд хоёр дахь үйлдлийн үр дүн 1 гарсан. За, гурав дахь нь P, Q, R хоёр үйлдлийн дизюнкт байна.
Q-н хутлаа, R-н хутлаа утгатай байна. Хоёр хутлаагийн дизельц хутлаа утгатай гарч байна. За, энэ дараалалаар бид нар лог гүйлтлүүдийнхээ утгыг бүх утгуудыг нь үйлдэлүүдийг нь гүйцээгээд бүх үйлдэлийн үр дүнгийн бичгэл байна. За, ингийн бол бид нарт дараах үр дүн таван үйлдэлээ хийгээд усны дараах үр дүн гарч ирхэнэ. За, энэ үр дүнгүүдээс бид нар хамгийн сүүлийн үйлдэлийг биелүүлсэн үр дүн бол манай лог илэрхийллий утга байна. Тийм учраас бид нар хамгийн сүүлийн үйлдэлийн үр дүн бусдаас ядгаж тэмдэглэнэ. За, ингээд бид нар лог үйлдэлүүдийн лог илэрхийллийн өгцөн утгыг нэг мөрөнд бичиж бодож сурлаа. За, хэрвээ лог үйлдэлүүд маань нэгээс олон ялгаатай утгуудад илэрхийллийг бодох даалгавар өгсөн гэвэл дараах нэмэлт талхмыг үсгэж болно. За, түүнийг 6 дугаар алхам гэж бичичээ. Тэр лог илэрхийлэл манд холбол яах вэ? Нэг үнэн, P үнэн, Q үнэн, R үнэн гэдэг нөхцөл өгсөн. Тэгэхээр бид нарт үр дүн бол энэ нэгдүгээр мөрөнд үйлчлэл хийж үр дүн гарна гэсэн үг. Хэрвээ бид нарт нэгээс олон анхны нэг хотлол яхав. P нүнэн, Q нүнэн, R нүдлээ. Гурвлаа үнэн гэх мэт утгад өгсөн бол утга болгонд лог илэрхийллийн үр дүн бодох шаардлага гарч байна. Хэрвээ нэг илэрхийллийн ялгаатай утгууд өгсөн бол бид нар ялгаатай утгуудыг анх өгсөн лог үйлдэлүүдэд бичих ашигласан хүслэгтэндээ мөр нэмэх замаар лог илэрхийллийнхээ өгсөн ялгаатай утга болгондох үр дүнүүдийг дараах байдлаар гаргаж авч болно. За, ингэснээр бид нар лог гүйлтлүүдийг бичиж бодох илүү эмх цэгцтэй нэгэн шинэ аргыг үзэж судлаа. Анхаарал тавьсна. Баярлалаа. Дараагийн хичээлээр уулзтал баяртай.